Унсан газарг аасан ус, арын сайхан хан гаймгийнхан хөгжлийн төлөө зүтгий. Нолурын доктор Батлайн. Азатай хүн оноч төрдөг, ариун дагшин хан гаймин. Арган хөлгүүдэн боссоо төрдөг, архалхын диваачин минэ. Хэймэртай хүн олж төрдөг, хүйн холбоо тайнутаг мэн хүн бүхэн ч хүсээд төрдөгүй. Хүслийн цэнхэр хангай минэ. Би 1977-онд Архангай аймгийн Хотон цум төрсөн. Өвөө нөө Бадманын буу гэдэг нэрийг хайрлж ирсэн юм аа. Дөрвөн сайхан гөгшнийхэн хайр энэрэлд өсөж өндийсэн хамгийн том хөт шаруу Нэмбөө. А охин энэ хажитма за анги Батман Нэмбөө гэсэн юм гурван хөт. Бурхан надад гурван сайхан хүүхэд заяасан. Тэгээд 3000 гаруй хүүхэд ихэрж авснараа бол би бас бахархдаг. Одоо миний ихэрж авсан хүүхдүүд бол 35-аас 50-аад насны одоо энэ сайхан эдэр насны залуучууд хүүхдүүд байна. За ингээд цэцэрлэг сургуульд хотонд Үгийн нур сумд цэцэрлэгт явж байгаад Үгийн нур сумд 1-р ангид ороод тухайн үед аав маань одоо Үгийн нур сумын сургуулийн захирлаар томилогдож ирсэн. За ээж маань тухайн үед одоо захиргаанд намын орлогчор ажиллаж байсан. Сургуулийнхаа амралтаар энэ хоёр дараа энэ гөгшөл дээр ирж хон атуу маллах хорог шиг хариулах эмнэг дошин сургах ямаа самнах хон хяргах өв садлан хадах гэд энэ хөдөөгийн одоо амьдралд нэлен гүн орсон хөдөөгийн амьдралыг бол их сайн мэддэг ийм хөхд байгаа юм. Баг байхаас нь ахуулаад хөхтэй бол юм хийж эрдэмтэй номтой гэхээсээ илүүтэйгэр хүн болоход би их анхаардаг байсан юм аа. Манай хүүхдүүд ерөөсөөл мэдээ орсон цагаас ахуулаад бие даагаа сурчсан. Битэ ирвэл ерөөсөө хүүхдүүдийг тэгж эрхлүүлж нялцах нуулахыг мэддэггүй. Аав ээж нь сэтгэл санаа зовхгүй явдаг. Нэг чанар бол үнэн ч, шударга, хүн тосрох уу, нэг хийх гэсэн ажлаа гүйцээж ижил нэг амардаг. Одоо тийм одоо битэри нэг тийм зан чанарыг бол их өвлсөн байгаа юм л да. 89 онд манайх Архангай аймгийн Ихтэмэр сум руу шилджсэн. Ягаад гэвэл ээж Ихтэмэр сумын намын хорооны дарга тамилгад. Ихтэмэр сумд чинь 8-р ангид төгслөө сурсан да. Багдаа бол энэ эрдэм номд их шамдамтгай. Ер нь одоо хичээл номноо салдгүй түүний зэрэгцээгээр биеийн тамир, спорт, урлаг, уран сайхан энэ бүх зүйлд л жигд тэнцүү ордог ийм хөөхд байлаа. Цэнхэр сумд ээж эрдэм лөөштийн урлын дараагаар явж заав хичээл эрхлэгчээр. За ингээд Цэнхэр сумд 8-р ангиас 10-р анги хүртлээр сурч байгаа. Цэнхэр сумд би 10 жилийн сургуулаа төгссөн дөө. Тэгээ бид нэр 10-р анги төгсөхт нь за ямар ч байсан энэ ноолуурын чиглэлээр нэхмлийн чиглэлээр бол мэрэгжил эзэмшүүлье гэж ээж битэр нь хүүтэйгээ ярь тохироод энэ мэрэгжлийг анх эхэлж сонгож ирсэн юм байна. Энэ чиглэлээрээ бол эрдмийн зэрэг, техникийн ухааны докторийн зэрэг хамгаалсанд нь аа хүний хувьд би их баярлаж явдаг. За миний хүү Батман юм бол хинээрч заалахгүйгээр би тааж одоо их тийм хичингүйл суралцдаг байсан хөлтэлтэй. Англи, герман, орс хэлийг бол ингээд бас өөрийнхөө сур мэдлэг дээр ингээд нэлээд сайн ингээд чамбаруулаад сурчихсан. Эрдэмтэй сайхан багш нараас өвлөж авсан. Одоо ингээд сурч мэдж явж байгаа гэдэг дээр бол ээж нь бол баярлж явдаг аа. Хувь тайхан тогтож төрдөг хишиг буйнд нь нутаг минь хүний сайхан сэтгэл оршдог хүн чанарт нь өлгий минь ээ. Уул усан жигдрэн тэгшэрдэг уудам хангархан гай минь ухаарл хайрыг надад өвлүүлсэн ухаанд мэрэгдийн өлгий минь ээ. Одоо том болоод их олон хөлтэй болно гэж. Тэг яагаад гэвэл их тэр манай ах чи бид нар ч аав ээжээсээ гурулах нь аахгүй. Тэг дээр үеийн хүмүүс чинь ер нь айлгуч их олон хөлтэй байдаг гэсэн. Ер нь хамгийн цөөн 3-2 хөлт. 3-т нь цөөндөө орно. Тэгэл 8-9 хөлтэй байдаг гэсэн шүү дээ. Тэг яагаад ийм сайхан олон хөлтэй айлгууд байдгийг бизнес олон хөлтэй болно гэсэн юм. Тэгээд яагаад ч нэг 5 хөлтэй болно гэж нэг үйл бүр баг тэг
хүүхд байхдаа боддог байсан шүү. Тэгээд юм бас амны бэлэг гэж байдığım юм уу? Хүний бас хүсэл мөрөөдөл бодол биелнэ гэж байдığım юм мэдээгүй. Хантайгаа одоо очираад энэ таван сайхан хүүхдтэй болсондоо бас одоо бэлгшээж бахархаж баярлж авдаг юм аа. Тэгэл одоо бит хоёр яг бусдын жишгээр л сайхан игэл сайхан амьдрал явж байна. Тэ. Одоо манаач энэ шуун фабрикт энд нэг лагерийн байшин аль 9 онд барьсан юм аа. Тэгээд ашиглалтын өвчин жоохон таараа байсан. Харин энэ корона өвчин гараад наагаар салхинд эндээ сайхан суурин байх боломж үүдэд 12 сараас хойш манай хүүхдүүд ч баг энэ тасралт одоо 4-5 сар амьдэрж штэ. Миний хувьд одоо 40 гарлаа. Би энэ засцсан, гэрээн засцсан. Одоо төр засалцхад төшилцгэд бол ер нь хүүгээ нэг их сэтгэл яах вэ гэсэн сэтгэл ихэнх хүний төв сэтгэл бол ерөөсөө их зовх юмгүй. Эх орон ард түмнийхээ төлөө өвнөнч шударга зүтгэх ёстой гэж би бол дотроо бодож явдаг юм аа. Ер нь хүн бол эцэг нь өөрийгөө орлуулах нэгийг үлдээ. Эх нь өөрийгөө орлуулах нэгийг нь үлдээ. Нэгийг нь төр түмэндээ нийгэмдээ бэлэглээ гэсэн үг байдаг. Тэгэхээр би бол том хүүгээ аавыгээ орлосон, охиноо бол өригөө орлосон, баг хүү бадманы буугаан бол би төр төсөлцөх, төрдөө бэлгэлсэн хүү юм аа гэж би хүүгэн боддог. Төр төмнөхөө төлөө, эх орныхоо төлөө зүтгэх цагсан болсоо. Одоо чи бол энд л одоо хүч чармаалтаан гаргах хэрэгтэй шүү. Сайн ажиллах хэрэгтэй. Ард түмний одоо ихтгэл найдварыг авах хэрэгтэй. А тэдний одоо төлөө тэдний зарц мэтээр одоо зүтгэж хайсан шүү гэж одоо сургаж хэлдэг юм да. Тэгээ төрөлх нутагта ижийн аав хаан нутагт эрд дэвшигт нь бол одоо хүлийн зөвшөөрсөн би нэг сайхан хүү төрдөө илгээлээ л гэж бодож байна да. Хүү холвсон хашаат нутаг хүн болж төрсөн хотнот нутаг өсөж өндийсэн өгийн нутаг тоглож наадсан Тамир нутаг, Цингэж өссөн Цинкэр нутаг гэж бас энэ сайхан нутгнууд нутгаараа болоод бахархаж баярлаж явдаг юм өгд. Буянтай хүн буцаж төрдөг буурлын авшигтай хангай минь буян заяаг минь тэгшилж өгдөг будамт хангай нутаг минь ээ. Одоттай хүмүүн алж төрдөг Онгон дагшин хангай минь онгод хиймэри минь хөглдөг орчлон донцгой нутаг минь. Эрдмийн моринд мортоход минь эмээли минь дөрөө гмялаач хайр ухаан хоёроороо хазайхад минь түшсэн ижий минь уу ургийн гал унтаршгүй улсын сүлд элэгдэшгүй. Унсан газар гаасан ус, арын сайхан хан гаймүхийн хөгжлийн төлөө зүтгий. Нолурин доктор Бадлань.